Сайн байна уу, Ганаан? За сүүлийн үед миний хичээл эхэлчихсэн. Дээрээс нь ажилдаа явах шаардлагатайгээд маш завгүй өдрөө дүргэлж хэлж байна. Бас мөн өнгөрсөн 7 өнөخت би корона тусаад тэгээд бичлэг хийж хүрэх гэж жоохон хүндрэлтэй байсан учраас та бүхэндээ уулзаж чадсангүй. Өнөөдөр би та нартаа за ялангуяа хөт бүсгүүчүүдтэй сэрэмжлүүлэг анхааруулга болгох хүднээс гоо сайхны мессежл принт талаар нэгэн жижигхэн болсон явдлын түүхийг ярихаар бэлдсэн байгаа. Ингээд тухлансаж таалан сонсноо. Коёйн 35 настай нөхрийн хамт Инчон хотод амьдардаг. Түүний нөхөр нь гутал засварчин, за харин Коёйн тодорхой эрхэлсэн ажилгүй гэрийн эзэгтэй. Тэдний гэр бүл тиймч боломжийн амьдралтай байгаагүй. Учир нь нөхрийнхөө олсон мөнгөөр амжиргаагаа залгуулдаг байсан учраас тэрхүү олсон мөнгө нь өнөөдрийн эд хоол маргаашийн өмсөх хувцанд нь яг л таардаг байсан энгийн амьдралтай гэр бүл. Нэгэн өдөр Коёйны найз түүн дээр ирээд давхраа уйлахаар босноо хэлээд гоо сайхны нэгэн салон руу хамт явж өгөхийг түүнээс хүссэн. Онцгийн хийх ажилгүй байсан учраас Коёйн ч гэсэн зөвшөөрөөд тэд хамтдаа Сөүл хотод байрлалтай нэгэн гоо сайхны салон руу очисон. Тэр салон руу ортол маш олон эмэгтэйчүүд тэнд цугларсан байсан. Учир нь бүх гоо сайхны хагалгааг 700 мянган вонор хийж байна гэсэн зарын дагуу цугласан эмэгтэйчүүд байсан. 2000 оны үе Солонгос улсад эд гоо сайхны хагалгаа хөгжиж байсан үе учраас ихэнх гоо сайхны эмнэлгүүдийн хагалгааны төлбөр сая воноос дээш байсан. 700 мянган вон гэдэг бол хаанч байхгүй хямд үн байсан учраас тийм олон эмэгтэйчүүд тэнд цугласан байсан гэсэн үг. Энэхүү гоо сайхны газар нь маш жижигхэн өрөөтэй байсан учраас өөрийнхөө хагалгааг хийлгэхэд хүлээж байгаа эмэгтэйчүүд хагалгааны үйлийн явцыг шууд харах боломжтой байсан. Ямар хүмүүс ямар хагалгаа хийлгэж байгаа, хагалгааны үйл явц яаж өрнөж байгаа зэргийг шууд харах боломжтой нээлттэй байсан. Цугласан бүсгүүчүүдийн ихэнх нь эмчийн чадварыг гайхаж, маш олон эмэгтэйчүүд энэ салоноор үйлчлүүлдэг тухай ярилцацгаа цуссан бол хэсэг бүлэг эмэгтэйчүүд за энэ эмчийн тухай ярилцахдаа энэ салоны нэгэд удаагүй байгаа хэрнээ сарын 20 сая вонийг олдог гэсэн. За дээрэс нь Ганам дүүрэгт байрлалтай маш үнэтэй байранд амьдардаг гинлээ. Бас болоогүй залуухан нөхөртэй гэсэн шүү гэх мэтчлэн ховж юу ярилцацгаад сууж байсан. За энэ үед Куяины толгойд нэгэн бодол төрсөн. За энэ нь ямар бодол байсан бэ гэхлээр хинэн өглөөнөөс орой хүртэл хүний гутлын уулыг нагаад хэдэн халтар төгрөг олоод хинэн нэг хутга эргүүлээд сарын 20 сая вонийг олно гэж хүн хараад байгаад тиймч хүнд ажил биш л байдаг. Би ер нь яагаад гоо сайхны хагалгаа хийгээд мөнгө олж болохгүй гэж гисэн бодол төрсөн. За ингээд тэрээр уг салоноос гармагцаа номын дэлгүүр ороод гоо сайхны хагалгааг хэрхэн хийх талаар номнуудыг худалдаж авч судалж эхэлсэн. Гэхдээ судлах явцдаа хүний биеийн бүтэц, онцлог гэхэд суур ойлголтыг огтонч харгалзаж үзэлгүйгээр зөвхөн яаж хагалгааг хийх үү, ямар техникээр хийх үү гэхэд ерөнхий ойлголтуудыг судалсан. Номон дээр гарч байгаа гоо сайхны хагалгаа хийхэд шаардлагатай зүйлсүүдийг худалдаж аваад гэртээ туршилт хийж эхэлсэн байна. За ийхүү яг нэг сар өнгөрсний дараа тэрээр хурамчаар нэрийн хуудас хийж тараагаад хууль бусаар гоо сайхны хагалгааг хийж эхэлсэн. Түүний хамгийн анхны үйлчлүүлэгч Ким Йонгвэ 40 настай. Арьс нь бага зэрэг үрчлээдээ дээсэн учраас арьсаа татуулах мэс ажилбар, зайл эсвэл арьсандаа үрчлээний эсрэг ямар нэгэн тариа байгаа үхгийг асууж Куяинтэй болсон. Энэ үед Куяин яг ямар санал тавьсан бэ гэхлээр таны арьсыг насан туршийн мөнхийн залуу мэт харагдуулах шидэт тариа надад байгаа. Та надад сая 500 мянган вонийг өгөх юм бол би танд нэг удаагийн оролдоор таны арьсыг ямар ч үрчлээгүй толисон болгож чадна гэсэн саналыг тавьсан. Ким Йонгвэ ч гэсэн зөвшөөрөөд уг тариаг хилгүүлсэн. За тэгвэл Куяины яриад байгаа энэ мөнхийн залуу гэдэг тариа нь яг ямар тариа байсан бэ гэхээр хурчлан дээр хаанч байгаагүй зөвхөн өөрийнх нь зохиосон тийм тариа байсан. Силикон, ус, филер 3-ыг холоод тэр бүсгүй нүрэнд тарчихсан. Тариа хилгүүлсний дараа арьсанд нь тодорхой өөрчлөлт гараагүй. За харин 6 сар өнгөрсний дараа арьс нь тэр чигтээ мэдээгээ алдаж эхлээд за дээрэс нь маш олон толб арьсан дээр нэлэрсэн. За ингээд яаралтай Куяинтэй холбоо барьж одоогийн нөхцөл байдлаа хэлэхэд за түүнд ямар тайлбарыг өгсөн байх хэлэр гоо сайхны ямар нэгэн мэс ажилбар бол хийлгэснээс хойш 6 сарын дотор ямар ч тийм өөрчлөлт орохгүй. Үр дүн нь яг 1 жилийн дараа гарна. 1 жил хүлээчих юм бол чи насан туршдаа төлөөсөн сайхан амьдралтай болно гэсэн тийм тайлбарыг өгсөн.
За харин 1 жил өнгөрсний дараа ямар үр дүн гарсан бэ гэхээр бүсгүйн арьс нь тэр чигтээ үхчээд за амаа гүцэд ангаач чадхаа болоод инээ чадхаа болоод маш хүн харахад маш аимшигтай тийм царайтай болж хувирсан. За тэрээр маш олон эмнэлгээр явж арьсаа эмчлүүлэх гэж үзсэн боловч нэгэнт арьс нь үхчихсэн учраас ахиж эмчилгээ авах ямар ч боломжгүй. Насан туршдаа энэ арьстайгаа амьдрахаас өөр ямар ч сонголт, ямар ч боломж байхгүй гэсэн тайлбарыг өгсөн. Энэ хугацаанд Куёийн хаалгаагаа хийсээр л байсан. Нэг жилийн дотор 500 гаруй нэмэгтэй хүний гоо сайхнаар тоглосон. За түүний тод жишээ бол 40 настай Чонгёийн гих бүсгүй байсан. Анх Куёинтэй уулзахдаа хамраа өндөр болгох хагалгаанд орох хүсэлтэй байгаагаа хэлсэн ч гэсэндээ Куёини зүгээс зүгээр фэрлэр тарилга хийлгээд хамрач нь өндөр болгох боломжтой. Хагалгаа хийлгэх юм бол нэг хэсэгтээ идэхгүй, зарим нь фэрлэр тарилга хийлгэх юм бол тэр өдөртөө л ажиллах хийх боломжтой үр дүн нь шууд харагдах учраас фэрлэр тарилга хийлгэе гэж зөвлөсөн. Хоёр тал зөвшөлдсөд за гэхдээ ямар ч зөвшөөрлийн бичигхгүйгээр энэ жижигхэн хагалгаа үргэлжилсэн гэсэн. Филлер тарилга хийлгэснээс яг 2 сарын дараа Чонгёийн үсчин цугаад халуун малгай өмсөө цууж исэн гинэ. За ингээд яг царайгаа харсан чинь хамрынхан нарс хуулраад хамар дотор нь ямар нэгэн бяцрамтхай шингэн зүйл байгаа нь ажиглагдсан. Маш яаралтай эмнэлэгт очиж шинжилгээ хийлгэж үзүүлтэл хамар дотор нь парафин гэх маш хортой бодис орсон байна. За бос мөн ямар ч арга байхгүй ямар ч шинжилгээ авах боломжгүй гэсэн тайлбарыг өгсөн. За ингээд Куёинтэй холбогдох гэсэн боловч утсаа солиод өөр хот руу нүүчихсэн ямар ч олох боломж байгаагүй. Тэрээр насан туршдаа тал хамартай амьдрахаас өөр ямар ч сонголтгүй үлдсэн. За ингээд Куёини хойл бас мэс заслын үр дүнд маш аимшигтай гар хохирсан нийт 50 эмэгтэй цагдаагийн газар гомдол гаргасан. Хүн харахын эцсийн нүд халтрам царайтай болсон маш олон эмэгтэйчүүд байсан. Нүд нь гүцэд анигтха болчихсон, арьс нь тэр чигтээ үхчихсэн, арьсан дээр нь маш олон төрлийн толб тогтсон. Амаа гүцэд ангаач чадхаа болсон эмэгтэйчүүд ч гэсэн маш олон байсан. Цагдаанаар 90 сурлах үйл ажиллагаа явуулаад маш хурдан Куёинийг барьж авч чадсан. За ингээм хамгийн харамсалтай нэг зүйл нь юу байсан бэ гэхээр хохирч болсон эмэгтэйчүүдийн ихэнх нь сэтгэл санааны нөхөн төлбөр болон хохирлын мөнгө авч чадаагүй. За учир нь Куёин энэ хагалгаа хийсэн гэсэн ямарч нотлох баримт байгаагүй учраас тэд хохирч үлдсэн. Ихэнх нь бэлэн мөнгөөр тооцоогоо хийсэн бас мөн ямарч гэрээ хэлэлцээр хийгээгүй хаалгаанд орсон байсан учраас тэд тэр чигтээ зүгээр л хохироод үлдсэн. Солонгос улсад гоо сайхны хаалгаа маш өндөр төвшөнд хөгжсөн ч гэсэндээ түүнийгээ дагаад хууль бусаар үйл ажиллагаа явуулдаг эмч алтан байгуулгууд маш олон байдаг. Чадваргүй эмч, чанаргүй эмнэлгийн золиос болсон бүсгүүчүүд ганц нэгээр зогсохгүй гэсэн. Тэгээд би өнөөдөр та нартай тэдний нэг том жишээ болох Ханхигион бүсгийн талаар бас ярихаар бэлдсэн байгаа. Ханхигион 1962 онд Солонгос улсын Сөүл хотод төрсэн. 20 насндаа хөөрхөн царай цээлэн хоолоогоор дуучин болох гараагаа маш амжилттай тавьж байсан залуу бүсгүй. Найзтайгаа нийлж олон тоглолтод оролцож баг багаар олны танил болж байсан. 30 насндаа Япон улсад очиж нэгэн томоохон клубт дуучнаар ажилладаг байсан. Энэхүү Япон Солонгос хоёр хэлээр дуулдаг болоод Япон улстай анхны бие даасан цомгоо гаргаж маш амжилттай худалдаалагдаж дууссан байдаг. Олны анхаарлын төвд орж олны танил болж хэлмэгцээ улам хөөрхөн болохыг хүсч гоо сайхны хагалгааг судалж эхэлсэн. Түүний хамгийн анхны сонирхож байсан хагалгаа нь дөрвөлжин эрүүгөө засч зөв хэлбэртэй болгох хагалгаа байсан. Маш олон эмнэлгээр орж зөвлөгөө авахд эрүүг үрч багасгах мэс заслаар нүүрний хэлбэрийг өөрчлөх боломжтой. За гэхдээ хялбар мэс засал биш учраас баггүй мөнгө шаарлагтай гэсэн саналыг тавьж байсан. Ханхигион дуучны гараагаа эхлээд удаагүй за дээрэс нь харийн оронд байсан учраас мөнгөний боломж маш муутай байсан гэсэн хэдий ч нэгэн эмнэлгийг олж чадсан. За энэ эмнэлэг нь хууль бусаар үйл ажиллагаагаа явуулдаг эмнэлэг байсан. Уг эмнэлгийн зүгээс түүнд санал олгож байсан мэс ажилбар нь за шанаагаа өрүүлэхгүйгээр нүүрнээ силикон хийлгээд нүүрнийхээ хэлбэрийг өөрчлөх боломжтой гэсэн саналыг тавьсан. За энэ мэс заслаас хойш дуучин эмэгтэй маань гоо сайхны хагалгаанд дурлаж эхэлсэн. Хаан хямд өртгөөр ямар хагалгаа хийлгэх боломжтой байв бүгдийг нь хийлгэж эхэлсэн. За ийхүү 1 жилийн хугацаа өнгөрсний дараа хамгийн анх хийлгэсэн хагалгаа буюу нүүрнээ силикон хийлгэсэн хагалгааных нь
үр дүн гараад нүүрний арьс нь баг баар өөрчлөгдөж эхэлсэн. Тэрээр Солонгос улстай эргэж ирээд дуучныхаа карьерийг эхлүүлэх гэсэн боловч түүний гадаад төрх өөрөө өөртөө таалагдаагүй. Бүр сүултээ сэтгцийн өөрчлөлтөнд ороод эмчилгээ хийлгэж байсан ч гэсэндээ эмчилгээний зардлаас болоод төгс эмчилгээ хийлгэж чадаагүй. Тэрээр хууль бусаар үйл ажиллагаагаа явуулдаг нэгэн эмнэлгээс силикон худалдаж аваад өөрөө өөрийнхөө арьсанд тархаа шийдсэн. Ингээд эцэст нь тос парабин, силикон гурвыг нэгтгэж өөрөө өөрхөө арьсанд тарчихсан. Хэсэг хугацаа өнгөрсний дараа нөгөөх өөрчлөх хүсэлтэй байсан царай төрх нь маш харамсалтайгаар нүд халтран болж өөрчлөгдсөн. Эхлээд нүүрний арьс нь сулларч, унжиж, нүдээ гүйцэд айн чатгаа болж, өсөлтөө ус нь арт талаараа халтсарч унж эхэлсэн. Хамгийн харамсалтай нэг зүйл нь толгой нь энгийн байдаг байдлаас 4 дахин илүү томроод толгоогоо тааж чадхааргүй тийм хүнд байдалтай болсон. Нэгэн тарсанд нь нэвчээд орчихсон учраас ямар ч арга байхгүй гэсэн тайлбарыг өгчээсэн. Уг нэвтрүүлэгт оролцож байхдаа би өөрөө шунлаас болж өнөөдрийн өөрөө бүтээсэн. Энэ бол хэний ч буруу биш, зөвхөн миний л буруу. Хүн болгоо намайг яг л мангас явж байгаа юм шиг нүдээр хардаг. Жохон хүүхдүүд намайг хараад тоогөлдөг, шоолдог. Би энэ хорвоо дээр хинч биш, зүгээр л байх ёсгүй хүн юм байна гэдгийг өнөөдрийг хүртэл мэдэрч ирсэн. Бүх зүйлийг тоолгоогүйгээр зүгээр л ажил хийгээд амьдрах гэсэн ч гэсэндэ намайг ажил авах ямар ч байгууллага байдаггүй. За ингээд хамгийн эцэст нь надаа нэг л сонголт байсан нь амиа хорлох сонголт байсан. Амиа хорлох гэсэн ч гэсэндэ би амиа хорлож чадаагүй. Үнэхээр миний зүрх хүрээгүй. За бас мөн тэрээр уг нэвтрүүлгийн үеэр маш олон залуу бүсгүүчүүд над шиг замаар яваад хууль бус эмнэлгийн золиос болох вэ? Харамсаад барахгүй яг өнөөдөр их шиг над шиг байдалд орох вэ гэсэндээ би өнөөдөр энэ нэвтрүүлэгт орохоор шийдсэн гэсэн ярилцлага өгсөн байсан. Энэ нэвтрүүлгийн дараагаар маш олон хүмүүс түнд хандав өгч, маш олон эмнэлгийн зүгээс түнд дахин хагалгаа хийх саналыг тавьсан. За ингэж тэрээр Солонгос улсын нэгэн гоо сайхны томоохон эмнэлэгт ахин хаалганд орсон байгаа. Би энэ хажууд зургийг нь байрлуулчихъя. Энэхүү нэвтрүүлэг нь маш олон хүмүүст сорогомж болсон нэвтрүүлэг болж чадсан. Харамсалтай нь 2018 оны 12 дугаар сарын 15-ны өдөр Хан Хэгён нас орлаа гэсэн мэдээ сонин сэтгүүлээр цацагдж эхэлсэн. За нас орсон шалтгааныг олон нийтэд зарлаагүй. Зурдаар өнгөрсөн үү, амиа орсон үү гэдгийг одоо хүртэл тодорхой биш байгаа. Өнөөдрийн болсон явдлын дугаар энэ хүрээд өндөрлж байна. Маш олон залуучууд гоо сайхны хагалгааны талаар сонирхож судалдаг учраас маш болгоомжтой, хариуцлагатай андаасаа гэсэн үгнээс өнөөдрийн дугаарыг бэлтгэлээ. Бас миний хоолой арай гүцэд идэгээгүй байгаа учраас маш сул сонсогдож байж магадгүй. За ингээд миний бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Дараагийн бичлэгээр дахин уулзлаа. Түр баяртай.